өнөөдөр ингээд арай бас чөлөө цагаараа те. Ялхангаа бас нэг өөртөө талаараас жоох юм ярилцъя тийм ээ. Чам чин хиний ингэ гэдэг лээ. Намайг Баян Элжээ авахтан 2 гэдэг. За. Аль сургууль сурдаг анх уу? 4-р 10 жил. За. Өнөөдөр бас нэг багшаавын төлөө жоохон алхангаа те. Бас нэг жоохон одоо ингээд өөртөө байдаг зүйлийн талаар ярилцъя да те. Тий. За. Наач одоо хэдэн жил тэквондогоор явж байгаа лээ? 2 жил. 3 жил хэдэн онд орлоо? Анх нөө 1-р ангид орж байгаа. Одоо ч хэдгээр анги лээ? Одоо 4. Тэгээ 3 жил бараг 3 4 жил явсан юм шүү. Тий. Одоо ч юу вэ? Хар бүстэй лөө. Тий, хар бүс. Яа. Таач нөө чи чинь 1-р ангид тогтоо танайх чинь ангиараа нэлээд олол орж исэн ах тий. 10 10-т орж илүү. Тэгээ ер нь одоо тэр хүмүүсээс ч үлдсэн одоо 9 хатанд 2 л байгаа лөө. Тий. Тэгээ Мишель төрөх орсон. Мишель ч сайхан орсон тий. Тэгээ одоо энэ бол яг ингээд тэквондогоор 3 4 жил явлаа. Тэмцээн авралдаанд нэлээд явж байгаа тий. Тэгэхээр яг гой тал нь юу вэ? Хэцүү тал нь юу вэ? Гой тал нь бол тэгэл одоо багш юм уу тэгээд ах эгчнээс одоо би яаж бие хамгаалах тийм зүйлсүүдээ сурах нь гой санагддаг. Зөв хэцүү гэхээр одоо яг юу хэцүү байх вэ? Энэ бол жоохон хэцүү тал гэж байдаг шүү дээ тий. Хэцүү хаяа ингээд залхуу үрэл байдаг. Залхуу байдаг гэж үү? Тий. Яг зөв одоо чи ингээд одоо за нэг томоохон тэмцээн оролдоон болдог шүү дээ. Улсын аврах ч юм уу, тэгээ гадагшаа тэмцээнд явах ч юм уу тий. Тэрний өмнөх одоо ингээд манайх бэлтгэл жоохон өндөр идэв шүү дээ. Тий. Тэр үед нь ямар байдаг вэ? Энэ бол тэр үед бол гоё байдаг. Тэгээ жоохон бэлтгэлийн ачаал гэсэн хэрэг. Тий. Ер нь бол яг нөгөө системтэйгээр ингээд явж байгаа байхгүй одоо тий. Одоо энгийн үеийн бэлтгэл, тэмцээний үеийн бэлтгэлүүд чинь тусдаа шүү дээ. Тий. Тэр нь аль нь зүгээрээ дүгэрнэ. Одоо тусдаа арах нь. За. Тий. Багшаа. Оо. Та анх хэдэн онд тэквондогийн заал нийжсэн? За ер нь бол багш наах ерөнхийд бол энэ сүүл үед л ажиллаж байгаа л Эрдэнэт бол. Тэгээ энэ бол анх Эрдэнэт хотод маань 1992 онд анх тэквондогийн одоо олимпийн тэквондогийн одоо клуб анх нэгжсэн. Одоо түүнээс хойш одоо за Баттуулга гэж байна, Эрдэнэт гэж байна. Тэгээ дараа нь Мөнх Чаргал, Насан Баяр, Үржин Жав гэдэг. Тэгээ ер нь бол дараа нь багш нь одоо Эрдэнэтийн тэквондог өргөжлөж ирэхэд нээжүүлж байгааг нь явуулж байгаа байхгүй. Тэгэхээр одоо 1992 оноос хойш яг 34 жилийн хугацаанд Эрдэнэтийн хүмүүс маань тэквондо спортоор хичээлж байна л гэсэн үг байхгүй юм бол. Тэгээд насаар чинь ингээд яг тэквондо спортоор одоо ингээд нэг 4 жил бараг хичээлчлээ 3 4 жил болчихж байгаа юм шүү дээ хичээлээ. Тэгэхээр яг тэквондо спорт хичээлээд яг сурсан зүйл одоо юу вэ? Одоо тэквондог зодтолтоос ер нь зодтолттой пүнсэйгээс гадна л та ер нь бол өөр яг юу сурсан гэж бодож байна юм. Одоо хүүхдүүдийг хүндэлж, хайрлаж, найз нөхдөд тий хүнлээд хайрлаа тий. Тэгээд бас хамгаалж сурсан. Өөрийгөө хамгаалж, тэгээд ээж аваагаа хамгаалж. Одоо энэ бол чи яг тэквондо спортоор ганц спорт гэдгээр нь хичээлэх шүү дээ. Өөрийгөө хамгаалах юм тий, найз нөхдөд хамгаалах юм байна тий. Ирээдүйд гэр бүлээ хамгаалах тийм үү? Тэгээд яг бусдыгаа хүндлээд ах ихтэй, найз нөхдөд нь тий. Хүндлэх талаар нь сурсан байна гэсэн үг тий. Одоо чи ингээд анхаа ингээд тэмцээнд явуулж штэ. Тэмцээнд явахаар юу нэр санагдав? Одоо найзуудтайгаа ингээд хамт хөгжөлдөж явдаг. Тэгээ бас анхны хичнэрээсээ бас зөндөх юм сурч явдаг. Ер нь яг зүгээр найз нөхдөдөө тоглохоос гаднаас тий агшнаас сурдаг байх нь штэ тийм ээ. Тэр одоо бид нар удахгүй бас нэг тэмцээнд явах чаа тий. Энэ тэмцээн нэр нь бол яг жоохон тэмцээний яваад яг одоо хүүхдүүд зориулсан тэмцээн болж бас нэг бидний нөгөө төлөвлөгөөнд хуваар төлөвлөгөөнд болохоор маш их зүйл байгаа тий. Бидний цагаан хэрэг үзэж байна, далайн хэлээ тий. Универсал гэдэг юм тий. Тэгэхээр чи дотор яг юу гэж төсөлж байна? Одоо найзуудтайгаа амар гоё хөгжилдөж хамт гоё явах гэж. Одоо тэгээ бид чи ирээдүгөө яг ямараар төсөлж байна? Бидний ирээдүгөө юу? Тий. Одоо сайхан тэгээд амар мондог хүн болно гэж төсөөлж байна. Тийм, ер нь бол яг спорт хичээлсэн бол юм алцахгүй тий. Тий. Ер нь төсөө төвчээр бүх юм хүнд үлдэн тий. Тий. За ингээд нэг өрөөг ингээд шавтайгаа сайхан ярьж алхаж өнгөрүүллээ. Яг бидний хувьд бол
одоо ер нь бол айлуулах найз нөхч ер нь бол хүүхдүүдтэй шаналтайгаар ер нь бол ойлгох хичээдэг. За ингээд анх удаа амжилт хүсье. Яаж ажлаа спорт.